ажиллагаа сухатрын зоонд ук жирэмтэй ажиллагаа хурдан хэсгээр төрөлтэй барааны хаха хөрмөж ин аваарч ирээд 80 хөрм шинж төрлөг бүртгэгдэж марцсан. За одоо нэг төхөөрөмжөөс араа жоохон багтахгүй одоо төхөөрөмж нөө өртөлт. Ингээд хөрөмжний араар орсон мөр дөө гаргалаа.
Зураг дээр Наран сумын 3 дугааргийн залуу яач хөтрийн байсгийн мармар орд тарина. Би тавч дээр орд тавч одоо аа наран сумын 3 дугааргийн хөтрийн байсгийн мармар араас ирэхөлтөө орж ирж байна. Тэрний зад дээр наран сумын 3 дугааргийн сумын алдар төвч орлогийн нэгэн цогтын хэрэг хаасрын нэгэн барууд хэсмөрд урагшаа сайхан ширэг хөлтөө урагшилж байна. Бүгхэрийн хэрмэр хармаар байна. 5 6 дээр явж байгаа юм. Энэ тагаамар чинь тагаамар чинь зүрмэн бэ тагаамар. За 5 дээр нэг дөрөв юм уу гэж алдав тийм ээ. Бүгхэрийн хармаар 5 дээр 6 дээр бүгхэрийн хэр 26 дээр 6 дээр бүгэн байгаа мөр дөрөв дээр за 3 дээр 1 дөрөвийн сүмэн алд дээрч аюулгүй бүгхэрийн 3 дээр за гаргахны 2 мөр дөрөвч заар технос нэмэрти ордлааны өнгөндөр наран сумын 1-р гин залуугаач батгийн гатуугийн армар өнгөндөр өнгөндөр гоотгийн ояч шаруугийн утган баатрын армар амуу зөндөр заа хоёр мөр арайхаа хэд мөртлөөс заатайхан өнгө олгарлаа да
авчид бол би формаар өнөө өдөр амгийн алдартайс хамдарчи формаар багш байгаад нэгний өндөрөөс мартсан байр багш гэнэ. Аль бүрэн харагдахгүй. 10 дээр Намасмаа өдөрөөс өнөө алдартайс цанжиг өрднөө барай авч барай. Заа зүгт заач. Заач зүгтээ. Заач нуутаа. Амсаа бүгдээр заач. Өчигдөр өгчтэй юм. 12 дээр ажиллаж байна. Таба 77 нуутаа өсөх юм. Арай дээр. Даныг соочих. Тэгээ масаа яарч ирж. Зяк. Аасото. Өөрөө хөтөлбөр гүйцэлд тэ цагийн төвдгийн зэрэг армарыг жараас ирэх болто урагшилж байна. Тэрний урд дээр 13 дугаар гээч. Батүрийн халуумар хасаахаа урагшилж байна. Талан зон нар нэг номертэй. Өрмөр Наран сумын 2 дугаарын залуу яач ган уу өрмөр байна аа. Аа нэг зурга талаар хэрэг хөөлтөө орж байна. Хүн залуу яач ган уу өрмөр тэрний өдөр Наран сумын 2 дугаарын залуу яач зүгцэн мэрсх юм. Бармөр бармөрний өдөр Наран сумын 2 дугаарын сумын алдарт яач хаасрынгийн даваагийн Бармөр. Одоо дээр. За, гурвын сайхан зүйл зүйл. Наасны гурвын чиглэлийн төвч. Чулуугийн өгтөөр болтмор багш байна да. Зэрэг талцмаар амар байна. Тэ. Дөрөвдөр. Өгтөөр болтмор. Аагийн бүх хэрэгтний армор 6 дээр байна. За 3 дээр алдсан мор 4 дээр. Мөнхгүй. Хэрмор. За техни армор. Арах хэдмөрд нас хонгоо аваад гараад ирсэн. Нээлт. Хэдтэй явж байна? 40 хэдтэй л явж байна. Заавал нарасаа нэг дугаарыг залуу яаж бил датагийн гант дугаарыг армар өнөөдөр амуу зөндөр 3 дугаарыг унаач том батрын армар амуу зөндөр 2 мурата Нарансын 3 дугаарын амийн алдарт байж одоо инхтэйний уралцмар 3 дугаар 4 дугаар 1 дугаарын амийн алдарт байж мөкөри армор 4 дугаар 5 дугаар мөкөри хамар 5 дугаар Амарчан 6 дугаар 1 дугаарын амийн алдарт байж авигийн мөхөрдний хэрмэр 6 дугаар
арав яндар 133 хүртээ өдөр бүр ингэ л яач сэвжид болгоом бармар 400 номертэй 400 номерыг нэг ачхарай 400 номер аа наавс яндар 400 номертэй заахан зөөдмөр өөртөө мөр гэдэг шиг юм шиг байна даа өөртөө баруун юм байна даа аа батуунт гэж байна батуунт тий бүрэн өөртөө мөр гэдэг чинь одоо аа мэссэ Татаа яа. Наа мэсс. Истер. Өөртөө өөрөө эндэр 771 номертэй. 771 номертэй. Амзаа өөртөө өөрөө сайнгийн өөрөө төрөөтө 71 номертэй. Өөрсгийн өөрөө. Агаартай ойлгох хэрэгтэй өөрөө дугаар дээрээ. Төрөөтө төр. Бүгдийн өөрөө эндэлт төс бүгдийн өөрөө. Хэмээ хэмээ нөөдөд өөрөөтэй. Заалцмар гурав дээрээ. Заамун дээрээ. Харуулсан. Оройроо аа, тоотрын нэрээр адалтан байгаад байгаа. Окалад. Сэргэ бодлоо хараа юм байна. Өчигдрийн дээр гурав гурав дэлгэсэн. Сагаан драм үзүүрээр гачиж гисэн л явж байна. За 3 дээр инктивны халдсан морин 3 дээр 4 дээр мөхөри хээр мөр 5 дээр мөхөри хар морин мөртний хар нэг айхтар солигдоогүй наа. Таасрын гэнэ агаар ма 56 намартай болсон байна 11 тэрний ордтер 1-р өдөр сүмэн алдар тавьяч а 1-р өдрийн одоо яач мөгтийн өрмөр аралт мөрнөг 9-р яндаар саган за архны 6 5 6 7 8 9 мөр ер нь хэрэгтэй 22-р дэх 7-р өдөр сайбасан хэрэгтэй тий 3 дээр нь 10 сүмэн гэрээ нэг төгс мөхөөрөө хээр хэрээр 3 дор дээр 5 дор октоны оролцмор 6 дор баскын мармар аа өртөөр нэрнээс 5 6-аар 5 6 6 талаа таар 8 дор аагийн хөктнө хэрээр 8 дор 9 дор 1 дорын залуу яч сэвжт малми мармар За харахнаа орнор дээр хоёр ч одоо аргалуутай шихуу армар жоон гүшүүлгөөтэй. Хамгийн гол шин газар өгөхөөл. Төрөөтэйч чигтэн адраа хэрэгдээ сайн өдөр хэлэхмэр. Сайхан өдөр дээр гараад ирсэн байна. Энд хоёр мар амд болох гэж байна. Аа мөрөө. Тэ баг. Онгор мөр заах юм лээ. Мундра онгор мөр ам үзэн дээр хар мөр нам үзэн дээр. Тэ мөнгөнө. Танктын алцмаар 3 дээр. Алцсан юм өөх нь хөтлөө хэрэгэл 3 руу орж ирчихэ. Арансын 1-р ангийн алдарт байж бүрэг өгөр харуул дөрөв дэх төрөлд сэвжтэйгээр өөрөөр хэлбэл гараад ирчихээ. Долоо дөрөв өдөрөөгийн хөнгөлөлт ардуурын долоо дөрөв хоёр дөрөвийн долоо байж өсгөн бормор даа. Эндэр 1-р ангийн долоо байж өртөн
Хүмүүр 8 даар байна. А тэнд ойрцох юм. За өдөрний 4 5 мөр өрнө. Уугны тав авчаа. Өнгөндөр хөнгөрөөр өрөөдлөөр. За өнгөндөр хөнгөрөөр хөнгөрөөр. Бороодлоор за энэ отомотой хөнгөрөөр өрөөдлөөр уншаад одоо наадалт нь нэгдүгээр хөнгөн залуу яач. Батагийн гадгийн армар. Гурав дээр гурвыг одоо эктоны алцмар аймгийн алд тоо эктоны алцмар гурав дээр дөрөв дээр нэгдүгээрийн аймгийн алд тоо чимдэржин мөрнөгийн а мөкрийн хэр мөрнөна тав дээр зөвчлөл мөн мөрнө за гармэрний үе салгыг наран сумын нэгдүгээрийн аймгийн алд тоо удаа үгэн сөхөлдөж аймгийн алд тоо сөхөлдөж наруулж байгаа за дөрөв дээр дөрөвдөр загаамар, тавдөр хэр мар гуравдөр эктоны алцмар гуравдөр аа. За амуу үтэндэр хэлчээ хаттай байгаа. Амт гантуугийн одоо үгийн хэдэр марцаа болоо армар. Гантуугийн армар. Өнгө заа хошуухан өнгө хошуу өлөгж эхэллээ. Амуу үтэндэр арын сумын 3 дугаарын ойч. Атхан баатрын онгормор. За хоёр морын одоо сайхан хөнгөл өдөлж байна. За явах уу хаа. Төчөрөнтэй явж байна. Тэгээ 45 мөн. 45 та. Сайхан явж байна гэж төчөрөнтэй. Хар морын өнгөн дээр аа, хонгор мор амуу зүүн дээр. За наран сумын түүх зөвлөлийн анжилын хурдан гиснэсний одоо оройн зөвхөр орж ирж байгаа. Өнөөдөр наран сумын дүүр гонголын яч Батагийн гантагийн хөрөөр. За хүрийн хүмүүс наран сумын хурдан яч утгатай амьдрал дээр оройн үе дүүр гонголын сүлжээний батагийн хөрөөр гол хэвчээний хальтан хөр дөрөв зөвлөлийн дөрөв тав Ойскю, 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 Ойскю,